9 сарын 21-ний өдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 13 дугаар хуралдаан болж өндөрлөө. Энэ удаагийн хуралдаанаар аймгийн 2017 оны төсвийн гүйцэтгэл, 2017 оны төсвийн үйлдвэрлэлийн хуваарлалт, орон нутгийн өмчөд хуулийн этгээдийн үндсэн хөрөнгөд бүртгэлтэй үйлдвэрлэх хөрөнгийг дуудлагын худалдаагаар худалдах жагсаалтыг хэлсэн юм а. Монгол Улсын төсвийн тухай хуулийн 64-р зүйлийн 64-1-3 засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн 19-1 18-1-2-ын бие заалтууд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын аймгийн 2017 оны төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах тухай 2017 оны 11-р сарын 27-ны өдрийн тогтоолыг үндэслэн аймгийн 2017 оны төсвийн гүйцэтгэлийг 63 тэрбум 15 сая 724.7 мянган төгрөгөөр баталсан байна. За мөн аймгийн 2017 оны төсвийн үлдэгдэл болох 528 сая 366 мянган төгрөгийг холбогдох хуулийн заалтыг үндэслэн тодорхой заасан төсөл арга хэмжээнд хуваарлан баталсан байна. За тухайлбал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэний зөвлөлийн үйл ажиллагаа, урсгал засвар, бараа үйлчилгээний зардал, аймгийн засаг даргын хамгийн газрын цалин, нийгмийн даатгалын шимтгэл, өвс тэжээлийн нөөц, орон нутгийн хөрөнгө тэтгэмж, за гадаад харилцаа аялал жуулчлалын албаны нийгмийн даатгалын шимтгэл, нийгмийн салбарын ажилтнуудыг чадахжуулах төсөл, мянган байгаль хамгаалагчид төсөл, байгаль орчин аялал жуулчлалын газар, улаан загалмай, баян өндөр сумын автомашин, баян лэг сумын бохирын автомашин, бөмбөр сумын засаг даргын хамгийн газрын засвар, баян онгор сумын хувийн усан сангуудыг төрийн өмчөд худалдан авах, за баян онгор сумын замын гэрэлтүүлэг, хаягжуулалт зэрэг ажилд дээрх мөнгийг хуваарлан зарцуулахаар батллаа. За энэ удаагийн хуралдаанаар Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-1-3-а, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 77 дугаар зүйлийн 77-гийн 2-3 аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны 41 дугаар тогтоолоор батлагдсан орон нутгийн өмчөд хуулийн этгээдийн үндсэн хөрөнгөд бүртгэлтэй эд хөрөнгийг дуудлагын худалдааг зохион байгуулах журмын 4-ийн нэгдэх заалтуудыг үндэслэн орон нутгийн өмчөд хуулийн этгээдийн үндсэн хөрөнгөд бүртгэлтэй үйл хөдлөх хөрөнгийг нээлттэй дуудлагын худалдаагаар худалдаалах жагсаалт доод хэлсэн юм а. Худалдаалах хөрөнгийн жагсаалтад Баянговь сумын засаг даргын хамгийн газар хариуцдаг халуун усны дуусгаагүй барилга, соёлын төвийн хуучин барилга, за мөн богд сумын засаг даргын хамгийн газрын мэдлэлд байдаг Цэлгэр 4-р багийн барилга, уурын зүхний барилга, Баян онгор сумын орон нутгийн өмчийн газарт хариатай Номын сангийн хуучин барилга зэрэг барилгууд багтаж байгаа юм а. За эдгээр барилгууд нь олон жил болсон, цаашид ашиглах боломжгүй холбогдох байгууллагууд дүгнэлтүүд гарсан барилга байгууламжууд байгаа юм а. За тухайлбал Баянговь сумд барилах халуун усны барилганд Орны ГГ компани 2011 онд барьж эхэлсэн боловч өнөөдрийн хүртэл дуусаагүй хөрөнгийн үүсвэр нь сумын орон нутгийн хөгжлийн сан болон ард иргэдийн хандивар барихаар эхэлсэн байдаг юм а. За мөн Баян онгор сумд барилах Номын сангийн хуучин барилга нь баруун талын ханы урилгын 4 үеийн нурсан 5 газраар 5-аас 15 см суулт үүссэн. Цон хаалга ажилтанд орсон модон дам нуруунд нь 5-аас 10 см хотоосон, дээврээс нь ус гоочдөг ханы урилгын тор байхгүй зэрэг цаашид ашиглах боломжгүй хэмжээнд хүрсэн барилга юм а. За богд суманд барилах 4-р агийн барилга нь 92 онд баг сургуулийн зорилтоор баригдаж байсан ч 2017 онд засвар хийж багийн төвийн зорилтоор ашиглаж эхэлсэн юм а. Харин уурын зүхний тухайд 2016 он хүртэл ашиглалтгүй байсан бөгөөд хаалга цонх 4 ханаас өөр ашиглах зүйлгүй болсон байна. 2016 оны 10 сараас эхлэн инх мөнгө богд компани засвар хийж ашиглаж байгаа юм. За эдгээр барилгуудыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар дуудлага худалдаа зохион байгуулах газар хугацаа, орлого төвлөрүүлэх дансны мэдээллийг тогтоохоор шийдвэрлэлээ. Үйл хөдлөх хөрөнгийн нээлттэй дуудлагын худалдааг холбогдох хууль тогтоомжийн дагуу зохион байгуулж тайлан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанд 2018 оны 12 дугаар сард Багтаа танилцуулахаар боллоо. За мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 13 дугаар хуралдаанаар Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуулийн 19 дугаар зүйлийн 19-1-4 дахь заалт, байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 1-ийн ашигт малтамдын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-1-3 дахь заалтыг үндэслэн Баян онгор аймгийн хэмжээнд уул уурхайн үйл ажиллагаа явуулж буй байгууллага иргэдийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж дүгнэлт гаргах ажлын хэсгийг байгуулсан юм а. За энэхүү ажлын хэсгийн ахлагчаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баточор ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаар аймгийн засаг даргын хамгийн газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга их баяр нарыг томилсон байна. За энэхүү ажлын хэсэг уул уурхайн болон байгаль орчны нөхөн сэргээлтийн үйл ажиллагаа явуулж буй байгууллага иргэдийн үйл ажиллагаанд тавих хяналтыг чанартай зохион байгуулж дүгнэлт гарган үр дүнг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 14 дугаар хуралдаанд мэдээлэхээр болсон юм а.
Энэ сарын 25-ны өдөр Баян-Хонгор аймгийн 2018 оны 2 дугаар ээлжийн цэрэг даатгалын өргөдгсөн семинар боллоо. Аймгийн засаг даргын 2018 оны 9 дугаар сарын 18-ны өдрийн А4 631 дугаар захирамжаар аймгийн хэмжээнд цэргийн жинхэнэ албахан хугацаа дуусч бэлтгэрээр хангагдсан байдал төвч төрүүчийг хүлээн авах, цэргийн жинхэнэ албанд иргэдийг татах, цэргийн гэрээ талбанд элсүүлэх ажлыг 2018 оны 10 дугаар сарын 1-ээс 12-ны өдрүүдэд зохион байгуулахаар шийдвэрлэсэн юм а. Үүнтэй холбоотойгоор зохион байгуулсан энэ удаагийн семинарт аймгийн цэрэг даатгалын товчооны дарга, даргын хамын газрын дарга, дач цэр, орлогч дарга, цэргийн штабын дарга, дэд хурандаа Инхбатар, аймгийн эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлгийн газар, сумдын засаг даргын тамгийн газрын дарга, эрүүл мэндийн төвийн эрхлэгч, багийн эмч нарын төлөөлөлд оролцож цэрэг даатгалтай холбоотой мэдээллийг сонсч нэгцэн ойлголтод хүрсэн юм а. Энэ бол 2 дугаар ээлжийн цэрэг бол энэ жил бол хуваар хангаа сумдаас татна. 10 дугаар сарын 1-ээс 12-ны өдрүүдэд гэсэн юм ерөнхий хугацаанд явж өгдөг. За энэ бол бас цэргийн нууцын тухай хуулиар хамгаалагдсан юм учраас тоо баримт цаг хугацааг бол нэрвчлэн хийх бол бас юм болтгоо. Ерөн зүгээр бидний энэ цэргийн өргөтнийг нэгдүгээрт бол цэргийнхаа үүргийн дагуу иргэнийхээ үүргийг хүлээж энэ зарланд болох авсан бүх иргэдийг бол цэргийн одоо үзлэгт бүгдийг хамруулах асуудлаар өөрөөр чиглүүлж байгаа. За эргэцэн үр дагавар санаа их хүнд гардаг. Тухайн цагт дуудсан газар цуусан цагт хүлцэн ирээгүй цэргийн үүрэгтэнд бол оногдуулах торгуул шийдвэрийн асуул зөрчил хуулиар нэлээд өндөр байгаа. Тэгэхээр энийг одоо манай иргэд бас сайн анзаарахгүй за яах вэ? Ер нь энэ удаа бол одоо чилээлэгч ярьж хөрчих гэсэн юм байдлаар хоцроод тэгээд ирж оролцоогүй гэдэг байдлаараа бол нэлээд асуудал гарсан. Одоо хэмжээний торгуул шийдвэр хүрдэг. Энэ асуудлаас урьдчилан зэрэглэл гарч ирсэн. Энэ семинарын бас нэг үйл ажиллагаа чиглэгдсэн байна. За энэ одоо нэгдсэн семинар дээр бол нэлээд олон одоо асуудлууд яригдсан. За үүний дотор бол одоо цэргийн насны залуучуудын эрүүл мэндийг сайжруулах чиглэлээр хийж байгаа ажлын тайланг бол эрүүл мэндийн газраас сонсож одоо хэлэлцүүлсэн. За мөн одоо цэргийн насны залуучуудын өнөөгийн өвчлөлийн төлөв байдлын талаар нэгдсэн эмнэлгийн даргын бас илтгэл тайлан сонсож бас одоо хэлэлцсэн. Мөн одоо боловсролын газрын даргын цэргийн насны залуучуудын боловсролыг дэвшлүүлэх чиглэлээр хийж байгаа ажлын тайлан мөн одоо цааш анхаарах асуудлуудын талаар бас одоо ярилцаж хэлэлцсэн байгаа. За тэгээд энэ өргөцгсөн байдлаар зохион байгуулснаар бол одоо бид одоо тулгамдаад байгаа асуудлууд юу вэ? Энэ цэргийн насны залуучуудын эрүүл мэнд дээр юун дээр нь анхаарах вэ? Боловсролын тал дээр юу анхаарах вэ? За одоо боловсрол эрүүл мэндийн шаардлага хангасан одоо хугацаа цэргийн албан агчдыг зэвсэх түвшинд хөлийн цэрэгтэй одоо татан нийлүүлэх ажлыг бол чанаржуулах тал дээр нэлээд одоо олон асуудлыг хөндөж ярьлаа. Тэгээ одоо энэ та зөвлөгөө маань нэлээд үр дүнтэй бас одоо гарц гаргалгаа олсон хоорондоо зөвлөлдсөн мөн мас маргалдсан тийм ээ ийм хэмжээнд одоо сайн зохион байгуулалт явагдаж дууслаа. Семинарын эхэнд аймгийн эрүүл мэндийн газраас цэргийн насны залуусын эрүүл мэндтэй холбоотой мэдээллийг оролцогчдод өгсөн юм а. Энэ оны эхний 8 сарын байдлаар цэргийн насны залуусын эрүүл мэндийн талаарх нэгдсэн мэдээллийн санг үүсгэхээр эрүүл мэндийн газар ажиллаж байгаа юм байна. Залуус 18, 19 наснда цэрэгт явах хүсэл эрмэлзэлтэй байдаг ч ямар нэг өвчний улмаас энэ наснда хасагдвал түүнээс хойш цэргийн албанаас цугтах хандлагатай болдог гэсэн судалгааг тэд хийж амжжээ. Нөгөө талаар ерөнхий боловсролын сургуулийн төгсөх ангийн эрэгтэй сурагчдын дунд төвөр байдлаар хийсэн судалгааны дүнгийн үеэр танилцуулж байлаа. Дүнгээс харахад судалгаанд оролцсон хүүхдүүдийн 37.7% тамхи татдаг, 15.5% нь газ, цав зэрэг мансууруулах зүйлс хэрэглэж байсан, 9.4% нь энэ төрлийн мансууруулах бодисоос хэрэглэж үзэхүү гэсэн саналыг авч байсан бол 15.5% нь согтууруулах хундаа ууж үзсэнгийг хариу өгсөн байна. Эндээс харахад хүүхэд залуусыг аль болохоор 18-аас 19 наснд цэргийн албанд хамруулснаар элдв хорд зуршлаас залуу үеийг хамгаалах боломж бүрдэн гэдгийг мэргэжлийнхэн хэлж байлаа. 2017 оны 1-2, 2018 оны 1-р ээлжийн цэрэг даатгалахад тодорхой өвчний улмаас тэнцээгүй залуусын талаарх аймгийн хэмжээний нэгдсэн судалгаа одоогоор аймгийн эрүүл мэндийн газарт бэлэн биш байна. Нөгөө талаар өнгөрсөн цэрэг даатгалын үеэр эрүүл мэндийн шалтгаанаар хасагдсан цэргийн насны залуусын идэх боломжтой өвчний хэдэн хувийг эрүүл болгож эдгээс нь талаарх тоон баримт мэдээлэл өнөөдөр хүртэл байхгүй байгаа нь цаашид энэ чиглэлд мэргэжлийн байгууллага анхаарч ажиллах шаардлагатайг харуулж байна. 2017 оны цэрэг даатгалын 1-2 дугаар ээлжээр нийтдээ 2000 гаруй залуус цэргийн үзлэгт хамрагдсан байгаамаа. Гэвч тэдний 20 гаруй хувь нь тэнцэж үлдсэн 80 орчим хувь нь эрүүл мэнд боловсролын шалтгаанаар тэнцээгүй дүн мэдээ гарсан нь цаашид цэргийн насны залуусын эрүүл мэндэд онцгой анхаарах шаардлагатайг харуулж байна. Одоо энэ залуучууд маш их одоо өвчлөлтөй гарч байна. За жил бид нар одоо 2 удаа бүх сумдаараа тойрч одоо цэрэг татлагын хөслөг явуулдаг. Энэ бол одоо бас одоо цэрэг татлагаас гадна цэргийн насны залуучуудыг энэ эрүүл мэндийн байдлыг үзэж байгаа үзлэг
бас явагдаад байгаа шүү дээ давхар. За тэгээд ер нь бол одоо энэ залуучуудынхаа л одоо эрүүлжүүлэх тал дээр сэргийн албандаа тэнцэх хөрөндөө үлээсэн үүргийн хуулийн дагуу үүргийн биелүүлэх тал дээр нэлээд анхаарч ажиллаж байна. За энэ гол одоо ажиллах одоо бидний хамтарч ажиллах юм бол одоо нэгдүгээр тухайн орон нутгийн удирдлага, сум орон нутгийн удирдлага, мөн одоо эрүүл мэндийн байгууллага, иргэн гэсэн гурван уялдаа холбоотой ажиллаж ийж хүн одоо эрүүлчих юм аа гэдэг гарц гаргалгаа бас нэлээд ярьж байгаа юм л да. Цэргийн насны залуусын дунд дотор халдварт мэдрэл, эхо, арьс, харшил, чих, хамар хоолой, нүд, шүд, мэд заслын өвчлөл өндөр байгааг үзэлгүй яар тогтоожээ. Нөгөө талаар боловсролын байдлаар цэрэг тэнцэхгүй байх явдлыг арилгах үүднээс насан туршийн боловсролын төвийн үйл ажиллагааг эрчимжүүлэх, боловсрол эзэмшүүлэхэд санаачлахтай ажиллах шаардлагатайг талууд онцолж байсан юм а. 9-р сарын 26-ны өдөр Монгол Улсын дайчилгааны тухай хуулийн 4-р зүйлийн 4.4-5, 20-р зүйлийн 21-1, батлан хамгаалах тухай хуулийн 18-р зүйлийн 18-1-2 дахь хэсгүүд, аймгийн засаг даргын 2017 оны цугларах техник шилжүүлэх байруудыг шинжилэн томилох тухай А.Д. 166-р захирамжийн дагуу дайчилгааны сургалт даатгалыг, томилгоот бүрэлдэхүүнтэй цугларах байрын даатгалыг, Политехникийн коллежид техник шилжүүлэх байрын даатгалыг авт тээврийн төвд тус явууллаа. Дадлага сургуулийн үйл ажиллагаанд аймгийн засаг даргын хамгийн газрын дарга Дац Цэрэн, цэргийн штабын дарга Хурандаа Инхбаатар, Баянгор сумын удирдлагууд, аймгийн цагдаагийн газар, онцгой байдлын газар зэрэг тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагын төлөөлөл оролцож бүрэлдэхүүний бэлэн байдал онцгой нөхцөлд авч хэрэгжүүлэх арга хэмжээтэй танилцсан юм а. За өнөөдөр бол одоо дайчилгааны цуглуулах байр буюу одоо манай аймгийн одоо дайчлага зарласан үед одоо хүний цуглуулах байр бол 17 онд аймгийн засаг даргын захирамжаар одоо Политехникийн коллежид сонгож одоо шинжилэн томилсон байгаа. За одоо энэ шинжилэн томилсон нийт одоо бие бүрэлдэхүүнтэй өнөөдөр бол одоо яг одоо ирээлний байдлаар одоо дайчилгааны үед яаж ажиллах вэ тэр чиглэлээр сурвалж зааварчилгаа бэлтгэл ажлыг хангаад одоо ингээд дадлага сургуулийг ингээд хийж үзэж байна. Ерөнхийдөө бол одоо манай цуглах байрын бие бүрэлдэхүүн бол бүгд одоо бүрэн бэлтгэл ажлаа сайн хангасан. Одоо ингээд одоо яг хүнний бүрэн одоо тасаг бүр цуглах байр маань өөрөө ямар үр гүйцэтгэх вэ гэдэг дээр бол одоо яг газар орон дээр өөрсдөө одоо тэр дайчлах хуудасаараа тийм ээ мэдэгдэх хуудасаараа хүмүүсээ иргэдээ цуглуулад дуудаад ингээд бүх тасгуудад энэ ажиллагаанд оруулаад үүсгэх дадлага сургуулийн ажлыг хийж байгаа юм. Аймгийн засаг даргын цэргийн штаб нь цугларах техник шилжүүлэх байруудын томилгоот бүрэлдэхүүний 10 хувцас хэрэглэлээр бүрэн хангасан байна. Цугларах техник шилжүүлэх байруудын сургалт дадлагыг зарлан мэдээлэх тохиогоор ажиллах, бие бүрэлдэхүүний бэлэн байдлыг шалгах, томилгоот бие бүрэлдэхүүн, цугларах байранд ямар дараалал, хэрхэн ажиллах, тасгуудын үүргүүдийн талаар ойлголт өгөх, цугларах байрын ажиллагаанд бэлтгэх, цугларах байр бэлэн болсон тухай илтгэл өгөх, сургуулийн дүн гарах гэсэн 6 хүн шаттай явуулсан юм а. За аймгийн засаг даргын захирамжаар цугларах байр шинжилсэн тогтоосон. Цуглах байр бол Политехник коллеж байна гэсэн байгаа. За ингээд аймгийн засаг даргын захирамжийн дагуу Политехник коллежийн захирал бол тушаал гаргаж томилгоот бүрэлдэхүүнийг бол одоо бий болгосон. Тэгээд томилгоот бүрэлдэхүүний анхны одоо үзлэх шалгалтыг бол өнөөдөр хийж байна. Эдгээр бол энд бол үзүүлэх сургуулийн хийгдэж байгаа. Тэгэхээр манай цэргийн штаб Политехник коллеж маань энэ дээр нэг ачаал бодлогч ажилласан нь одоо харагдаж байгаа. Та хүн гоц хэрэглүүдийг бүгдийг шийдэж жигдрүүлсэн байгаа. Дээрээс нь одоо хүний гэрийн хэрэгслэл, ахын хэрэгслэл одоо мишо, унтлагаа хүнжил, за тэгээд тэр 10 байх хэвээр зүйлүүдийг бүгдийг жагсаалт гаргаж яг байх хэвээр зүйлээр бүрдүүлж явсан ийм асуудал байна. Тэгэхээр эндээс үлгэр аваад бол сум болгоны томилгоот бүрэлдэхүүн байх хэвээр нэгж болгон дээр байх хэвээр энэ болгоны үйл ажиллагаанд жигд байх хэвээр. Тэгэхээр орон нутгийн хамгаалтын тухай хууль гэж батлагдсан. Орон нутгийн хамгаалтын тухай хуулийн дагуу бол бас энэ үйл ажиллагааг бол одоо нэлээд ажил зохион байгуулж байгаа. Эхлэл нь бол нэмэр эхэлнэ. За ер нь аймгийн засаг даргын захирамжийн дагуу манай сургуулийн захирлын тушаалгач томилгоо хийгдсэн. Энэ үл үндсэндээ 6 тасаг болж томилгоонд орох ёстой. Бид одоо цэргийн хэлцтэй манай удирдлагууд ямар зохион байгуулалттай ямар үйл ажиллагаа явуулах вэ гэдэг зөвлөлдөөд тасаг томилсон. Тасаг томилсны дараагаар бид бүхэн 3 удаа сургалт хийсэн. Сургалтынхаа үйл явц 1-р зохион байгуулалтыг яаж хийх вэ? 2-р үйл ажиллагаа яаж явуулах вэ? Үйл ажиллагаа яаж үр дүнтэй зохион байгуулах вэ? 4-р ер нь өчигдрийн байдлаар ер нь энэ үйл ажиллагаа явуулах анхны туршилт семинар сургалт хийгээд ингээд өнөөдөр үйл ажиллагаа явуулж байна. За энэ бол 1-р ач холбогдлын хувьд бол манай сургуулийн багш, ажилчид, сурагчид, оюутнуудад тэрэг хорон чөмөжил олгох, за мөн энэ
төр захиргааны байгууллага, цэргийн байгууллага, бусад хамтардаг байгууллагууд хамтран ажиллах үйл ажиллагаа өргөжүүлж байгаа ийм одоо ач холбогдлоо сайхан ажиллаж байна. Цугларах техник шилжүүлэх байруудын томилгоот бүрэлдэхүүн дайчилгааны даалгавартай зэвсэгт хүчний анги салбарт хуваарлан хүргэж өгөх үүргийг хүлээдэг байна. Аймгийн засаг дарга Бочаргал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өмнө тулгамдж буй өнөөгийн хүндрэл бэрхшээл цаашид анхаарах асуудлыг хүндсэн бид өөрчлөгчд форумд оролцлоо. Энэ удаагийн форумд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хэлтэс, аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтэс, эрүүл мэндийн газар, хөдөлмөр халамж үйлчилгээний газар, нийгмийн даатгалын хэлтэс, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл тус тус оролцсон юм а. Уг форумын хүрээнд төрийн болон төрийн бус байгууллага хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамтын ажиллагааг холбогдох хууль тогтоомжийн хүрээнд бэхжүүлэх, улмаар хөгжүүлэх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгэмд тэгш оролцох хөдөлмөрлөх эрхийг хангах, ялгуурлан гадуурхалтаас ангид байлгах, эрүүл мэнд боловсрол халамжийн үйлчлэгийг хүндрэлгүйгээр авах боломжийг хэрхэн хангах талаар талууд санал солилцсон юм а. Баян-Хонгор аймаг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж 2017 онд аймгийн засаг даргын нөөц хөрөнгөөс 3.2 сая, төвшин бусад байгууллагаас 2.5 сая, аж ахуйн нэгж байгууллагуудаас 3.5 сая төгрөг, хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих сангийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих хөтөлбөрөөс хөгжлийн бэрхшээлтэй иргэний 34 төсөлд 48 сая төгрөгийн санхүүжилтийг олгож 68 ажлын байрыг бий болгосон байна. Хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих сангаас 130 хөгжлийн бэрхшээлтэй иргэнд 8 сая төгрөгийн сургалт, мөн уг сангийн хөрөнгөөр хэрэгждэг хөтөлбөрийн хүрээнд 39 хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг байнгын ажлын байраар хангах зэргээр 2017 онд нийт 248 хөгжлийн бэрхшээлтэй иргэнд бодиттой дэмжлэг тусалцааг үзүүлээд байна. Мөн нийгмийн халамжийн сангаас 2017 онд 1079 хөгжлийн бэрхшээлтэй иргэнд 220.8 сая төгрөгийн тусламж хөнгөлөлтийг үзүүлсэн байна. Тэгвэл 2018 он гарсаар аймгийн удирдлагуудын зүгээс авч хэрэгжүүлсэн нэг томоохон ажил нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төвийн барилгыг барьж байгуулах зураг төсвийг хийлгэсэн явдал юм. Уг барилгыг барих төсвийг 2019 оны төсөв цуулгахаар ажиллаж байна. Ингэснээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд тогтмол үйл ажиллагаагаа явуулах боломж бүрдэх юм. Мөн 2018 онд эмнэлэг хөдөлмөрийн магадлалын үйлчилгээний чанарыг сайжруулахын сургалтаар эмч нарыг чадваржуулж, галууд жаргаланд Баян цагаан суманд эмнэлгийн магадлах комиссийн нүүдлийн хурлыг нийт 9 сумын 298 иргэнийг хамруулан хөдөлмөрийн чадвар алдалтын хувь, хугацааг сунгах, хугацаагүй сунгуулсан болон мэдрэл сэтгцийн өвчний улмаас хөдөлмөрийн чадвар алдсан иргэдэд дахин магадлал явуулсан байна. Баян-Хонгор аймгийн хэмжээнд төсвийн байгууллага аж ахуйн нэгжид ажиллаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн судалгаа, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн судалгааг тус тус гаргаад байгаа юм а. Төсвийн байгууллага аж ахуйн нэгжид нийтдээ 114 хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллаж байгаа бол хөгжлийн бэрхшээлтэй 310 хүүхэд бий гэсэн тооцоо гарчээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн 50 сургуулийн өмнөх боловсрол 220 нь ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Гэвч энэ тоо эцсийн баттай тоо биш учраас дахин илрүүлэх судалгаа хийхээр ажиллаж байгаа юм. Цаашид хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн бэрхшээлээс хамаар сургуулийн хөтөлбөрийг боловсруулах, багш нарыг сургах шаардлага байгааг форумын үеэр хөндөж байлаа. Холбогдох хуулийн хүрээнд 20-оос дээш орон тоотой байгууллагад хөгжлийн бэрхшээлтэй нэг иргэн ажиллахаар заасан байдаг юм а. Гэвч албан байгууллагууд өөрийн байгууллагад ажиллаж буй хөдөлмөрийн чадвараа алдсан иргэний хөгжлийн бэрхшээлтэй иргэний хувьар тооцох явдал гардаг байна. Тиймээс цаашид хөгжлийн бэрхшээлтэй иргэн хөдөлмөрийн чадвараа алдсан иргэн хоорондын ялгааг нарийн гаргах шаардлага байгааг мэргэжлийн байгууллагын зөвлөж байлаа. Нөгөө талаар хөгжлийн бэрхшээлтэй иргэн боловсрол мэргэжил эзэмших боломжийн талаар мэдээлэл дутмаг байгаа нь энэ удаагийн форумоос харагдаж байсан юм. Тиймээс хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд энэ хүрээнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны холбогдох мэргэжилтнүүд мэдээлэл өглөө. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд 8-аас 10 мэргэжлэр мэргэжлийн боловсрол олгодог сэргийн засах мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байна. Нөгөө талаар Баян-Хонгор аймаг өөрөө Политехникийн коллеж, Баян-Хонгор үйлдвэржилт хөгжлийн корпорацийг түшиглэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн мэргэжлэл олгох богино хугацааны сургалтыг тогтмол явуулж нөгөө талаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн харилцаанд оролцоход хамгийн чухал зүйл бол хүртээмжтэй орчны асуудал байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан зориултын зам талбай үйлчилгээний газрын орох гарах хаадлага гээд хүндрэл олон байдаг учраас үүнд анхаарлаа хандуулахыг шийдвэр гаргагчдаас хүсэж байлаа. Би бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудлын талаар 3 асуулт бас бичсэн байгаа. Тэгээд нэг нь бол юу вэ гэхээр хүртээмжтэй орчин бас манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд асуудалтай байгаа гэж бас бодож байна. Тэр нь болохоор юу гэхээр тэр зэрэгтэй үеийн авахд зориулагдсан налуу зам тэгээд хараагүй үеийн авахд зориулагдсан нөгөө мэдрэгдэлтэй болоо шаардж байгаа зам тэмдэг тэмдэглээ мэдчихдээ хүртээмжтэй орчин тохиол байна асуудал болж байна гэж бодож байгаа. За дараагийнх нь болохоор нөгөө төрийн байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй хүн орж үйлчлүүлэхэд хараагүй ондоо гэхэд хөтөч хэрэгтэй ч юм уу сосрогоо ондоо гэхэд тохиолын хэлний хэмжиж орчууд бэрхшээлтэй ч юм ийм бас
төрийн байгууллагыг одоо хөтжүүлэх хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. За тэгээд гурав дахь болохоор манай одоо хөгжлийн бэрхшээлтэй зориулсан байр бас байхгүй гэж байна. Одоо манай бүлгийн ажил сар болгоо явагддаг. Тэгээд сар болгоо бид нэр өөр газар бас ингээл гойх ч юм уу зарим нас дэмжээд ингээд ажлуудаа хийдэг. Бид нар бас нэг тогтсон байртай ажиллаа хийвэл бас илүү ажлын маань өөртөө илүү бас сайн явагдах юм болов гэж боддог. Энэ хүрээнд Баянхонгор аймгийн Цэцэг дарга Бачааргал 2018 оны 5 дугаар сарын 4-нд хөгжлийн бэрхшээлтэй хүнд үйлчилгээ үзүүлэх журам ботлох тухай захирамжийг гаргаж хөгжлийн бэрхшээлтэй иргэн бусдын адил хүний эрхэд суурилсан үйлчилгээг саадгүй бүрэн дүрэн тэгш хүртээмжтэй авах, аюулгүй сонголт оролцоонд тулгуурсан ээлтэй орчныг бүрдүүлэх үйлчилгээ үзүүлэхийг албан байгууллага аж ахуйн нэгжүүдэд үүрэг болгоод байгаамаа. Энэхүү захирамжийг албан байгууллага аж ахуйн нэгжүүд эхнээс мөрдлөг болон хэрэгжүүлээд байна. Захирамжийн биелэлтийг хангаагүй нөхцөлд тодорхой хариуцлагыг тооцож, биелэлтийг хангуулахад анхаарахаа аймгийн Цэцэг дарга форумын үеэр илэрхийллээ. Одоо бид нэг 10 сарын өмнөөр аймгийн нэгдсэн сэдвээр хүссэн чиглэлийн төслийг аймгийн хэлж байна. Өөрөөр бас ийм чухал боловсрол хэрэгжүүлэх өмнөөс форум болж байгаа. Өөрөөр манай хөгжлийн бэрхшээлтэй төлөвлөлтөнд очроос энэ бэрхшээлийн үсэн чиглэлээр хаалтны өмнө боловсрол ямар асуудал тэр талаас хангаагүй энийг боловсрол хөгжлийн тусгай таасан гэж байна. Тэгээд бид нар өмнө нь бас хөгжлийн бэрхшээлтэй гэдэг эдийг бас хөгжүүлэх асуудал ахын шийдвэрс мөнгөсөлөд бид нар үйлчлэл санхүүжтэй тохиолдож байгаа 15 сая шийдвэр одоо энэ хоног үйлчлэл санхүүж байгаа мэдээж бидний боолгоо это хорсот гэдэг одоо үйлчлэл байна. Хайрбатай түрүүнийсэн үйлчлэл гэмээр үйлдэлээр асуудал ажил бас нэрчилгүй байгаа бас энэ үйлчлэл бүрийн хөгжлийн бэрхшээлтэй аймаг холбоотой одоо бас 20-с доошлын хөгжлийн бэрхшээлтэй нэгэн аймаг бас хөгжих үйлчлэл мэргэжтэй болох энэ одоо ажил мэргэжлийн хөгжлийн мэргэжлийн боловсрол энэ сургуулийн бэрхшээлтэй хөгжлийн төвтэй хадгалсан зүйлээ бодож байна. Өнгөрсөн жил одоо хэрэгжүүлсэн энэ жил хэрэгжүүлсэн сэтгэлийн сонсголтын энийг үргэлжлүүлнэ гэсэн зүйлүүд ярьж байгаа. Манай цэрнүүд бас нэг чухал ажил хийж байгаа. Ер нь энэ Баянхонгор хэмжээ энэ хөгжлийн бэрхшээлтэй болох нөлөөж байгаа хүчин зүйлээс судалгаа ер нь ямар учир айс мөн гэдэг Өөрөөс болоод ямар одоо иргэд маань бас энэ үйлчлэлийг өгдөг хөгжлийн бэрхшээлтэй болж байгаа гэдэг нь өөрөж хурааж байгаа юм. Энэ судалгаа гэж эсвэл үүссэн энэ одоо эрсдэлтэй хөгжлийн болж ирсэн ажиллах юм. Хамгийн гол нь ханарын үйлчлэл шийдвэр болцоос хайрлах юм. За тэгээд хөгжлийн төлөвлөгөө барьдаг. Форумын төгсгөлд Баянхонгор аймгийн удирдлагууд төрийн албан хаагчид тэгшэрхийг хангаж ижил тэнцүү боломжийг бий болохыг уриалсан флаш моб арга хэмжээнд оролцож хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дуу хоолойг сонсч тэдний өмнө тулгамдж буй бэрхшээлийг шийдвэрлэж хамтдаа байхаа илэрхийлснээр энэ удаагийн форум өндөрлөө.